3、2、1。はい。こんにちは。私はモンゴルから参りました。ニマと申します。За, ингээд MCI-д ирээд нэг жил болж байна. Тэгээд MCI 日本語学校でанх ирээд хамгийн таалагдсан юм ингээд Япон хүмүүсийн одоо эелдэг байдал. Одоо монгол хүмүүс ч гэсэн тийм ч гэсэн ингээд Япон хүмүүсийн юм эелдэг байдал маш таалагдчихсан. Багш нар нь ч гэсэн ингээд хичээлийг ойлгоход ингээ амархан байсан. Тэгээд хичээлээ жоохон анги танхим болно тэгээд одоо тохилог тухтай арай дулаахан, тэгээд тийм байна. А тэгээд нөө гадуур хичээл явдаг. Тэгээд нөө сонирхолтой газруудаар явах тэр нь бас таалагдсан. Тэгээд Токиод анх ирээд арай тийм аймар хүл хөдөлгөөнтэй хот байсан. Тэгээд одоо өртөг өндөртэй газар ч гэсэн ингээд ажил хийх юм бол мэдээж оюутнууд ажил хийж олон 7 хоногт тэдэн цаг гэ. Тэгээд ажил хийдэг болохоор цалин өндөр. Тийм учраас амьдрахад хялбар гэж бас хэлж.